мөрөд багш нар даяараа сайн байна уу? За, проблем бид сайн байна уу? Энэ төрөндөө одоо манай Олон Улсын Уламжлалт Анагаахны нийгэмлэгийн хоёр дахь удаа гол болсон. Ингээ олон Монгол улс олон хөрөнгө Монгол цаа бас ураа олон газрын эрдэмтэн багш нар энд борлон саатаж ирсэн одоо хэвэлтэй байна. За тэгээд энэ дээр одоо би өөрийн хан хүчөөгөн дахан одоо магаа үлдэгдэг өвчин юмчилсан энэ нэг дахан туршилгаа нь энэ дээр та бүхэнд нутгууд ихсэма. Тэгэлээ нэнэ магаа үлдэгэд бол одоо энэ Монгол эмнэлгийг энэ нэгтэгий тоолдар гасыма. Ингээд энэ нүнэн юугийн мөрдөрхлэн бол одоо тэр Ашаа гомбатагийн энэ бүхнэ туслого хэвдэр гэсэн нэнүүнд бол гад юм байна. Тэгэлээ одоо энэ Анагаахны дөрвөн төсөм бус төргийн номд бол одоо энэ шарсан хөвчнээ тухай маянууд багтаа бишэл яг ингээд могой гэдэг юм уу энэ тухай одоо дарын тэмдэглэлийг бол олж чадсан байх. Учир нь одоо миний соёл дараа номын махатны үсэнгүй ингээд гэсэн ингээд одоо энэ үнийг бол энэ амчны дэлгүүд бол энэ өвчин бол манай мартад их олж чадсан. Тэгэл одоо энэ үнийг бол одоо ингээд хэч энэ бол усаа одоо хэдийгээр цаахан өвчин харсан хардаг болгоон ч одоо нүнэ хүнэ биеийн тоо охоо зовлон төдөл ихээ одоо зарим нэг анхан сарвана елэдний гамтын ирэхгүй бол одоо усаа энэ үнийг хонорлохоо яа хэчүүл. Тэгэл одоо энэ үнийг бол ингээд уламжлал таалгаа аргаар ингээд одоо дөрвөнхөн хэмцэлдэг энэ аргыг бол одоо таагүй танилцуулж байна. Тэгэл могой үйлдэл бол одоо арсан дараа бүрчээгээр усан бүрчээ гаргаан дэр бол даяар бүр мэдээч энэ бол энэ гараад ирсэн оноос тод ама гарч ирэхгүй бол одоо бас хэцүү шүү дээ. Тэгэл энэ тухай бол одоо тэгэхээр хэмцэлнэ тухай цаахан ярья энэ одоо ингээд хөвчэн бол одоо юм баяртай юм гараад ирвэл тэгэл энэ могой үйлдэл тухай бол одоо ингээд энэ номото харагчаан тавьчих юм авчихсан одоо одоо нэгтгийн тоол болоо цаа нэ Монгол эмнэлгийн одоо энэ үеийн нарийн тэмдэглэл юм одоо хасаг юм болоо юмсэн нэ өнө тусгаа хэлдэг цорын доктор болоо хөр байд юм байна. Тэгэлэн энэ одоо орчин жилүүд бол би одоо энэ тухай нэлээ өвч нэмж хаанхаа эмч болж байгаа бол баг хэдэн жилдээ яа нэг толгодог байсан. Сүүлийн жилүүд болоо тэрэл баг өдөртгүй сар одоо юу тийг амжилттай боллоо. Тэгэл энэ нүний амжилт газар мөн газар бол одоо амжилттай газар бол яа олон байна, амжилттай юм шиг олон байна, арга маяг нэ олон байна. Тэгэл энэ дэнд хэдэн жишээ байгаа. Энэ жишээ дотор бол одоо нэгдэн бол одоо энэ жингээ нутгтай одоо шанши модын одоо манай өвөр мөн бишээ цаана хөвөл нэг өвчлөн ирэж таа нэмэлтэй. Тэгэл Кришэнэ эмдгээд 10 гэдэг хоног суугаад тусал тариа хийгээд энэ нь өвдөхийн ядарсоод хийсэнгээ гад явахын ядарсоод хийхгүй ингээд өвдөв. Тэгээ ийм хоёрхан байсан байна. Нэг нь яваад өвшин мөрхөн ийм юм шиг ингээд намайг ирээд ирсэн байна. Нэг нь бол энэ өвшин мөрхөн энэ цаахан газар ийм шиг ирсэн дөрөв бид их юм дээр явна. Нэг нь би тэмээд төг явлаа гэдэг тэмээдийн утга явсан. Тэгээ тэр өвчтөний яриад одоо ингээд ярьж байгаа заа би ингээд чинь энэ бол цаахан эдих болсон байна. Энэ хэд одоо нэг цаахан гал засаар хийгээд 7 өдрийн тагаа нэг явуулсан. Энэ хэд явсан одоо дахиад 7 хоног болоод ирлээ. Хой миний эдгэжсэн одоо. Тэгэл чи эдгэжсэн бол одоо ирэх хэрэггүй шүү дээ. Тэгээс аа миний одоо яаж яана энэ одоо намайг тэмээлтэд явсан нэг нь хөндөрч ирэнгээ би айхад ам яргээд тэрдээ би хамаагүй амар. Тэгээд одоо нэг цаахан ямар явуулсан. Энэ хэд одоо эдгэж чи эдгэжсэн дахиад хийж хэрвээ гэж явуулсан. Энэ нь одоо хаосчил болсон ба Асуу үйлчлэн дагуулад ирлээ. Хаяа би тэр уулаа би зохон буюунтай би шинэ буюунаар зохон мэд гэсэн бол чи яг бурхан юм шиг. Намайг тавиасан тэр нэг нь яваа тэмээдэд бичээ болохгүй. Шин анаа тэр том юм дээр бичээд нэг сар болоод тэгээд хөдөж. Тэгээд одоо энэ манай хатуугийн айлын үйлчлэн олсон би одоо дагуулад ирлээ. Ингээд одоо энэ сайн хүн бол одоо баахан нарвын үйлчлэн дагуулж ирсэн. Тэгээд одоо энэ толгоо хийсэн бүхэн баг эдээс Асууян бол одоо манай өвшин нутгтай нэг өвчтэй. Одоо юунда манай нутгаа тэнд байж байгаа өвчнөр бол эхэндээ суугаад сар болсон юм байна.
Энэхэд өвөлдөхний зогсохгүй эдгэрэхгүй. Ингээд яваа буутын нийгэмлэгээр ичээл бас нэг сар суулсан юм. Ингээд одоо зөө гатхаа зургуул тавиад тусгал тариа хийгээд одоо ялдэг тасал хийгээд одоо болох. Энэ нь бол тэр баруун талын толгойд гараа баруун нүдэнд гарсан. Ингээд толгойн үедээ болох байна. Манайд ирэхэд ирэхэд нүс бол ингээд толгойгоо натгуулсан. Ингээд одоо сэндэн унтах бай толгойгоо ингээд шалан дуу нүдэнд дүн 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 ингээд өхөө явсан юм гоо. Тэгээд манай нөхрийн цаханд бол одоо хэмж тавлаад яа энэ бол одоо лаах шиг хүн юм чадахгүй юм байна энэ одоо юм юм. Тэгээд тэр яг хэлсэн за чиний энэ бол нэгэн тал нүдэнд гарчихжээ. Чиний нүд бол баг цохох байх. Тэгээд толгой өгдөг юм бол би зогсооч наа. Нүдийн бол баг зогсоод ийхгүй байхаа. Тэгээд нэг гал засаар хийгээд одоо тэгээд толгой нүдэнд гарцсан юм одоо тэр нэг цаан маягийн гаргасан шүү дээ. Ингээд толгой нүдрийн тань бол ялч энэ нүд нь Оо ахир маргаат өвөт маягаар нөгөөж явуул ичи дахаа хүрээд ирээ. Өвөтгөх бол чи ирж байна. Тангаа нуцаад ирэв. Энэ маргаат нь ирсэнгүй нэг бол. Нэгэн болоод энэ тангаа нуцаад иргэл ирсэн энийг ороод. Би энэ хоёр чийг одоо уйл хам байсан юм. Хахаа би хоёрын таарсан. Таны хэний бурхны үнцэл болгоо би одоо эдгэрсэн. Энэ толгой явуудах юм байсан миний нүдөх хаа одоо бүрэн төр юм хардаг болчихлоо. Хүй. Би энэ чи зохон боёнтай хүн байна. Чиний мэдээ юм ээ. Нүдөч чи зохоргүй юм. Энэ нь уран гар гэнэмгээр бүрэн нүсэн нэгдсэн сүүлийн нэг яг болоод толгой явж байна гэдэг хараа яг энэ. Энэ нь илгээд юм байна. Энэ нь бас нэг өвчтөн хэлсэн манай. Энэ хэрэг энэ лотахан тапол систем байна. Тэр хүмүүс нь энэ өвчтөнтэй энэ хатар систем бол сууд уу юу нэ одоо сурвал тариа гатхаа энэ хэрэг нэг тан уус юм уу юм уу. Тэгээд одоо сайгээ энэ энэ одоо хоёр сар болоход одоо мандардаг болоо. Энтэй яваад одоо Бэлгийн ихэмжлэгийн хороонд ичгэлэн одоо энэ нуусан хэрэгсэлгээ ингээд толгой ингээд одоо гормоны эмчилгээгээр ийм бидүү болсон далуу. Одоо тэгээ толгойн үүдэл болохгүй. Тэгээд ярьсан. Эмнийгээ зоо шинэ юм энэ хэрэг одоо бүр болсон. Энэ магаа илтгэлийн бол одоо 8-50 шинэ энэ заавал дотороос 8-ны нотлох юм өгөхгүй гаднаас шууд эндээсээр энэ 8 бол дотороос нь шинэ. Би бол Банд өсөөний төсөл гэдэг нь уулаасан яг юу гэдэг нь цаагаан чи дотороос нь яаг надад одоо руудын тань юм өдөр тань тань юм сагаар мартан юм өдгөө юм юм байна одоо цумаа юм одоо байсан цумаа юм лооч юм юм одоо олон биш манай нагын бол энэ үе колонийн дотор гэсэн энэ дотор томсон асуу болохгүй юм байна тэгээд дотор томцдог хэлдэг хэрэгч хэрэгэн үжээг бол яг ийм нэг өвчтөн ирээд жишээл юм үжээ жоо энэ бас энэ вакцин нарын хэлсэн энэ бас үний юм байна энийг өнө дотор томцд юм байна Энэхэд энэ нэг сарын нэм уугаа дахиад яг л том ямар зэрэг болсон юм бэ? Тэгээд одоо энэ үнэ дараа бас нэг өвчтөн эмчилгээ одоо хагас жил болчихжээ. Энэ одоо энэ нороонаас гараад ингээд яваад энэ Бэлгийн уусараа зүүн талын цавин доорс. Энэ яг их одоо нэг хагас жил одоо их олон юм яваад явж. Банай нутгүй байна. Энэ хэсэг одоо сүүлд ингээд танай мэдээ одоо ийм ийм орцоо одоо идэх юм. Энэ тэр бас шиг өгөх юм байх хай байх юм байна. Хаахан их юм дээр чинь нэг сар суулаа. Тэгэхээр одоо зөвхөн юм ба. Тэгэхээр нөө тэгээд одоо тань нүний нэг гал засаар хийгээд юм гээд явуулсан. 7 хоног дараа дэрхэл энэ самцааны энэ дээр өчнөө нэг тайл нэг зам гатуулсан тэр нь болдоо бүгд нэг чирэм. Энд л одоо өгөх юм биш. Бүгд өгөхөд ингээд явж явах гээд. Энд хоёр гэргийн юм уу га хаа болно. Бүгд дугаар гараа усэйл явсан нэг юм уу га. Энтэй эдгэрсэн. Эдгэрсэн хоолтой харин одоо нэг аргийн дараа одоо нэг үсэр цагийн тэмдэг гэнэ нотлох яг нэг сайн хүн өгчсөн юу арга хүчсэн хэрэг аймаг айл дээр өгчсөн би энэ аймаг айл дээр эдгэрсэн байсан хоёр мо тэрэн гол зөвхөн чи яасан юм тэр гурсууны төвдөр байж байгаа нэг өвлөө холон зүрхэн дээр заахан өгөөж юм эдгэрсэн яасан юм лээ зүрхэн төвөөж байгаа юм гээд яваад эмнгийн хороонд ичсэн юм эмнгийн хороонд ичлээ нэг эмнгийн хороонд ичлээ тэр нь жолоо хөвсөн юм чи бай Дахиад эмнэлэгт ичээд ингээд зүрхэн захиргааны зураг хийсэн. Ингээд зусан дарамтын хийжээ тормоо. Харин нэг бүрдээ ингээд байг болч. Тэгээд бол энэ нэг өвчин юу болол одоо тэгээд зохом энэ өвчнөөр уучир болчихо яах вэ? Эдгэрсэн дараа нэг гараа болсон дараа яг тэр ингээд зүрхэн өвчнөөр өвчтөг. Энэ зохом одоо ингээд тэр Хоцны намд болоод энэ бол нэг хэд юу болоод хийсэн өнгөр бол тусахгүй гэсэн ийм нэг хөөг бол байна.
Тэгээ нэг бол одоо нэг зүүн талын цагт болсон фьюжн бол өнгөрсөн. Тэр яг тэр үеийн том болж байгаа энэ фьюжн өнгөрсөн яа гэм бэ? Тэгээ эдгээр сая энэ илгэчлээ гэж бодож байгаа зүүнднийг зөвхөн энэ хэрэг одоо олон гарсан дараа энэ тохой том ямар үйлдэл таа газар газар яа гэм бэ? Энэ одоо энэ багын үйлдэл нь одоо энэ илгэчлээ үүсэх хүн бол нэг гаргийн дараа одоо ингээд өгдсөн. Манай тэгээ энэ нэг жишээ бол одоо зөвхөн онлайн бандаа хатаа хэлэтэ энэ тухай ярилцаа үсэх юм уу, судалгаа үсэх юм уу, одоо ийм юу байна. Тэгээд одоо Монгол хэлний одоо эмчилгээний аргын талаар бол одоо энэ гол засалдаар бол одоо олон жилийн арга байд юм аа. Тэгэлээ нэм тань бол одоо даяараа бүр мэдээлэл одоо юм хэлдэг. Одоо мэдээлэл манай